За дараагийн мэдээ бол Монгол улсын хувьд одоо сүүлийн үед дэлхийн нийтийн анхаарлыг татаж байгаа. За Эпштейний гэх хэрэгтэй ямар холбоотой байх тухай сонирхолтой мэдээг хүргье. За өдөрт мэдэж байгаа энэ 7 хоногт Америкийн хууль зүйн яам Эпштейний хавтарст хэрэг хамаарах сүүлийн багц мэдээллийг олон нийтэд нээлттэйгээр хэвлэсэн. За энэ файлд Трамп, Клинтон зэрэг одоо бусад дэлхийн томоохон улс төрчтэй холбоотой ноцтой зураг баримтууд олон нийтэд ил тодорхой болж байна. За хэдийгээр хууль зүйн яам Трамптай холбоотой зарим файлыг нууцлж амжаагүйгээр нийтэлсэн боловч олон нийтийн анхааралд орсон даруйд буцаж устгасан үйл явдал болсон. За гэвч хууль тогтоогчдын зүгээс хийсэн шаардлагуудын улмаас эдгээр устгасан материалуудыг вебсайтанда буцаан байршуулад байна. За энэ мэдээж одоогоор үнэн худал нь мэдэгдэхгүй учир тоймгүй улс төрийн томоохон маргаан мэтгэлцээний сэдэв болж байна. За харин үйл явдлын мөрөөр ерөнхийлөгч асан Билл Клинтон Билл Клинтоны гэргий Америкийн төрийн эрмэлзлийн дарга байсан Хиллари Клинтон нар Конгрессийн мөрдөн байцаах тусгай хороонд мэдүүлэг өгөхөөр тохирсон нь энэ 7 хоногт олонний дунд анхаарал татсан мэдээ байлаа. За Хиллари Клинтон Конгрессийн тусгай хороонд байцаад өгөхийг зөвшөөрөөд харин бодит үнэн байдлыг нээлттэй сонсголоор камерын өмнө ярина гэсэн шаардлага тавьсан тухай мэдээлж байна. За тиймээс энэ хэргийн давтас хэрэгт хамгийн их нэр холбогдож байгаа ерөнхийлөгч асны мэдүүлгийг олон нийт анхааралтай хүлээж байна. За нэгэнт хэрэг явдалд холбогдсон хүмүүс хариуцлага хүлээх хэсгийг ярих нь хэтэрхий эрт байгаа учраас үүнийг түр хойш тавиад харин үүний оронд Монгол улс энэхүү гэмт хэргийн түүхтэй ямар сэжмээр холбогдож байгаа нь Монголын сошиал сайдуудаар энэ 7 хоногтоос олонний анхаарлыг татсан мэдээ байлаа. За таахан хууль зүйн яамны энэ харагдаж байгаа вебсайтаас Монгол гэж үгээр хайлт хийх боломжтой байна. За энэ хайлтын үр дүнд Монголтой холбоотой чамгүй олон архивын баримтууд бол гарч ирж байна. За эдгээр нь гол төлөвд Эпштейнтэй харилцаж байсан имэйлийн хуулбарууд бол гарч ирж байгаа. Тиймээс эдгээрээс ерөнхийлж үзэхэд Монгол улсын улс төрчид 2013 оноос эхлэн улмаар гэмт этгээд шоронд дамжуулагдсан хүртэл Эпштейнтэй байнга холбоотой байсан нь тодорхой харагдаж байна. За тухайлбал ерөнхийлөгч Элбэг Доржийн үед мөн дараах ерөнхийлөгч Баттулгын үед ерөнхийлөгчдийн төлөөлөгчид Эпштейн гэх хүнтэй байнга холбоотой байж уулзаж ярилцаж байсан гэдэг нь сонирхолтой байна. За эдгээр олдож байгаа баримтуудаас үзэхэд бол Монголын улс төрчид гэмт хэрэгтэнтэй хувийн харилцаатай байсан гэх баримт бол хараахан байхгүй байна. За харин гол төлөвөд ажил хэргийн холбоотой зүйлсийг бол ярьж зөвлөж байсан нь эдгээр имэйлүүдээс тодорхой харагдаж байна. Эдгээрээс хамгийн их сонирхол татаж байгаа болох мэдээ бол 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн явцыг Баттулга ерөнхийлөгчийн төлөөлөгч Эпштейнд цаг тухай бүртэн мэдээлж улмаар сонгуульд ялсны дараагаар Баттулга ерөнхийлөгч өөрийн төлөөлөгчөөр дамжуулж Эпштейнд хандан талархал илэрхийлж байсан нь тодорхой бичигдэж үлдсэн байна. За мөн Баттулга ерөнхийлөгчийг төлөөлж Эпштейнтэй холбогдож байсан хүн бол бид мэдэж байгаа Интерполоор эрен суурьлагдаж байсан Ч Гамбат гэх хүн байна. За Гамбат бол Баттулгыг зам тээвэр барилга хот байгуулалтын сайдаар ажиллаж байх үед түүний зөвлөхөр ажиллаж байсан ийм хүн. За энэ имэйлд Гамбат өөрөө бичснээр бол өөрийгөө Оросын талд ажиллаж байгаа гэж ойлгож болох үс зүйл бичснээр тавхан харж байна. За тиймээс Эпштейн бол Баттулгыг сонгуульд дэмжин ажиллажээ гэж таамаглаж болох үс байна. За улмаар хожим нь Баттулгыг сонгуульд дэмжсэний төлөө мөнгө нэхэхгүй. За харин үүний оронд нэр нь тодорхой бус нэгэн эмэгтэйг Монголын сэргээгдэх эрчим хүчний салбарт ажилд оруулж өгөхийг хүсэж байсан. Улмаар Баттулга ерөнхийлөгчийн хүсэлтийг албан ёсоор болгосон байж болох зэрэг сонирхолтой баримтууд олдож байна. За ямар ч тач Эпштейнгийн нөхөр дэлхийн нөлөө бүхий улс төрчидтэй холбоо сүлбөөтэй байсан дотор ийхүү Монголын ерөнхийлөгчид холбоотой байснаар барахгүй. За тэрж байгаа Монголын сонгуульд ач холбогдол өгч оролцож байсан зэрэг баримтууд тодорхой болж байна. За энэгүй Эпштейн гэх хүнийг Оросуудтай ихээхэн дотн харилцаатай байсан гэж таамагладаг. За тэгвэл Оросуудын явуулгаар Монголын сонгуулийн үр дүнд нөлөөлсөн байж болох уу зэрэг учир үл мэдэгдэх онцгой мэд асуудлууд нээлттэй үлдэж байна.